хэлсэн хорчооны хуулийн шинжилсэн найруулгын төслийг хэлсэнэ. Улсын хурлын дарга ирэх юм гэж шүү дээ. Улсын хурлын гишүүн энэ их болд элдв өчөр Зэ Нарант Вэ Жэ Батэрдэн Ил Мөнхбаатар нарын санаачлан боловсруулсан хоршооны тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг та бүхэн танилцуулж байна. Монгол Улсын Их Хурлаас 1995 оны 5 сарын 16-ны өдөр хоршооны тухай хуулийг анх баталсан. Түүнээс хойш 98 он шинжилсэн найруулж 2002, 2004, 2005, 2011 онд тус тус 6 удаа нэмэлт өөрчлөлт оруулсан байна. Хоршоон өрхийн жижиг бичил бизнесээр хязгаарлагдахгүй бүс нутаг тухайн Сум баг аймаг дүүргээрээ нэгдэж хөдөлмөрөө хоршин хүртэх орлого ашгаа нэмэгдүүлэх боломж өгөөд хүн амын ядуурлал ажилгүйд ялангуяа хөдөөнтгий орон хөгжилд чухал хөвнөм оруулах боломжтой ийм салбар юм аа. Хоршоон өрхийн жижиг бичил бизнесээр хязгаарлагдахгүй бүс нутаг тухайн Сум баг аймаг дүүргээрээ нэгдэж хөдөлмөрөө хорших хүртэх орлого ашгаа нэмэгдүүлэх боломж өгөөд хүн амын ядуурлал ялангуяа ажилгүйд хөдөөгийн нийгмийн эдийн засгийн хөгжил чухал нэмэр оруулдаг ийм салбараа гэдгийг дахиад хэлье. Үндэсний статистикийн хорооны мэдээгээр улсын хэмжээнд 4400 орчим хоршоо үйл ажиллагаа явуулж байна. Энэ нь өнөөдрийн манай нийт аж ахуйн нэгжийн 3 орчим хувийн болж байгаа. Энэ хоршоонуудаас 3693 нь аймагуудад, 684 нь Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байна. 2018 онд 21 аймагт хийсэн хоршоодын хөгжлийн үнэлгээнд орон нутгийн нийт 3020 хоршоо хамрагдсны тогтвортой өсөлттэй нь 239, үйл ажиллагаа нь тогтворжиж байгаа 580, идэвхжиж байгаа 877, идэвхгүй буюу үйл ажиллагаа нь зогссон 1324 хоршоо байна. Үнэлгээнд хамрагдаагүй 673 хоршоо нь бүртгэлтэй боловч бодтой оршин тогтнодог хэсэг хоршооны зарчмаар ажилладаг хэсэг нь тодорхойгүй байна. Үнэлгээнд хамрагдсан энэ хоршоодын 36% нь идэхгүй, үйл ажиллагаа нь зогсонг 580 үйл ажиллагаа нь тогтворж байгаа гэж гэсэн юм дүгнэлтүүд гарсан. Бас ерөн судлаачид хамрагдсан хоршоодын 6.5% тэнцэх нь буюу 239 хоршоо тогтвортой хөгжиж байна гэсэн ийм дүгнэлт гаргасан. За, тогтвортой ажиллаж байгаа хоршоодын 9% нь хадгалам зээлийн чиглэлээр, 6 нь дундын хоршоо байгаа, дийлэнх нь гэр бүлийн хүрээнд үйл ажиллагаа явуулж байна. Түүнчлэн хоршоо гишүүдийн нийгэм соёлын хэрэгцээг хангах зорилгоор хоршиж хөдөлмөрлөх биш, хоршоо гэдэг нэрийг ашиглаж нэг хүний эрх ашигын төлөө байгуулах явдал бас их гарч байгаа юм аа. Мөн хоршооны удирдлагын менежмент мөн гишүүдийнхээ өмнө хүлээх хариуцлага тодорхойгүй, банкнаас зээл авах барьцаа хөрөнгөгүй, хоршооны гишүүдийн ажлын үнэлэмж урамшуул тогтворжоогүй, бизнесийн төлөвлөлт байхгүйгээс хоршоо бусад бизнесийн хэлбэртэй харьцуулахад өсөлтөх чадвархан сул, гишүүдийн амьдрал бодтой өсөлт дэвшиж гарч хөрөнгөлөл үүсэх шин технологи ноу хав нэвтрүүлсгээрээ бийдан ажиллах хөгжих юм чадвар байхгүй байгаа юм аа. Тухайлбал судалгаанд хамрагдсан оршоодын 8.7% нь огт орлого олоогүй, 54% нь 1 сая төгрөг болон түүнээс бага орлого олсон, 23 орчим хувь нь 1 хэвийн орлоготой, орлого нөсдөггүй, 20% нь орлого буурсан, 30% нь орлого бага гэсэн дүн гарсан байна. Ийм учраас хоршооны хөдөлгөөнийг түгээн дэлгэрүүлэх, хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх бодлоготой нийцүүлэн хоршоог дэмжих, түүнчлэн хууль заасан зорилго зарчимд нийцсэн хоршоог байгуулах, улсын бүртгэл бүртгэх, хариуцлага дотоод танилтын сайжруулах зайлшгүй шаардлага байна. Дээр дурдсан хууль зүйн болон практик шаардлагыг үндэсгэн хоршооны тухай хуулийг шинчилэн батлах нь зайлшгүй бөгөөд уг асуудалтай холбогдсон бусад хууль тогтоомжийн үйлдэл холбоог сайжруулсан эрх зүйн зохицуулалт шаардлагатай байна. Одоогийн мөрдөж байгаа хууль нь хэт ерөнхий хоршооны талаарх төрийн байгуулт болон хоршооны дээд дээвэр байгуулах мэрэгжлийн холбоотын үйл ажиллагааны чиглэл эрх хэмжээ чиг үүрхийг тодорхой гаргаж өгөөгүй, хөгжлөө дагаж өөрчлөгч байгаа нийгмийн харилцааг зохицуулж чадахгүй байгаа нь энэ хуулийг шинчилэн найруулах шаардлагын бас нэг тал юм аа. Хоршоо өндөр хөгжсөн Аз болон Европын орнуудын хууль тогтоомжийг судалж харьцуулсан судалгаа Тайланд энтхийн хоршооны хуулиуд, Японы хөдөө аж ахуйн хоршооны тухай хууль, Германы хоршооны тухай хууль болон олон улсын хөдөлмөрийн байгууллагаас 2005 онд гаргасан хоршооны хууль тогтоомжийн гарын авлага, 95 онд батлсан олон улсын хоршооны үндсэн баримт бичиг, нэгдсэн үндэсний байгууллагын 2001 оны хоршоолын хөгжлийг дэмжих орчныг бүрдүүлэх заавар, олон улсын хөдөлмөрийн байгууллагын хоршоог дэмжих 193 дугаар зөвлөм зэргийг судалж үндэслэн хуулийн төслийн үндсэн концепцийг гаргалаа. Төслийг боловсруулахдаа юу юм нь одоо байгаа хоршоотод бүтэц зохион байгуулалт, удирдлага,
менежментийг нь боловсронгуй болох, үйл ажиллагааны цар хүрээг нь өргөжүүлэх шаардлага тавьж, хоршоо гишүүдийнхээ нийгмийн асуудлыг цогцоор нь шийдвэрлэж чадхуйц санхүү төлбөрийн чадвартай болох боломжийг бүрдүүлж чиглэлийн шин зохицуултыг бий болгоход төлхөө анхаарлаа. Энэ хувьд нэмэлт шинжилсэн найруулснаар дараах зарчмын шинжтэй өөрчлөлтүүд гарах болно. Эндээс юуны өмнө хоршооны гишүүнчил үйл ажиллагааны хамрах хүрээнээс хамааруулж эдийн засгийн гадаад харилцаанд оролцох, их үүсвэрийг бүрдүүлэх боломжуудыг нь бий болгох, улмаар хоршоод нэгдэж томрох процессыг идэвхжүүлэх зорилгоор 100-аас дээш гишүүнтэй эсвэл 1 тэрбум төгрөгөөс дээш жилийн орлоготой хоршоо хуулиар зөвшөөрсөн хүрээнд санхүүгийн үйлчлэгээ эрхэлж болохоор, мөн хязгаарлагдмал хүрээнд хөрөнгийн зах зээлд үн цаас гаргаж болох зохицуултыг хийлээ. Хоршоо өөрийн хөрөнгөтэй байж банкны зээл тамирхтах барьцаа хөрөнгөтэй байх боломжийг бүрдүүлэх зорилгоор хоршооны өөрийн хөрөнгийг тодорхойлж шинээр тусглаа. Хоршооны талаар төрийн байгууллагуудын эрх хэмжээ чиг үүрэгүүдийг тодорхой болгож тусглаа. Хоршооны дээвэр байгууллага болон мэрэгжлийн холбоотын үйл ажиллагааны чиглэл, ажлын уялдаа эрх хэмжээг ялгаж наривчлан тусгасан, татвар нийгмийн даатгал аудитын асуудлаар хоршооны хөгжлийг дэмжсэн зарим даваазаалтуудыг оруулсан болно. Эдгээр хуулийн төслүүдийг батснаар хоршоо хөгжих хэрэгцүүн орчин сайжрах, хоршоод аль нэг мэрэгжлийн холбоонд гишүүнчлэлтэй болж удирдлага зохион байгуулалтын хувьд стандартчлагдж, институцийн хувьд бэхжих, хоршооллын нэгдсэн холбоо, хоршооллын салбарын мэдээлэл судалгааг нэгтгэн өдөрж дүн шинжилгээ хийдэг болох ба эдгээр судалгаа дүгнэлтэд тулгуурж хөгжлийн бодлогыг дистралтаа авдаг арга механизм шилж, үүнтэй уялдуулан төрийн гүйцэтгүүргүүдийн тодорхой хэсгийг хоршоодын нэгдсэн холбоо хоршоодоор дамжуулж хэрэгжүүлэх эрхцүү үндэс нэгдэх татвар аудитын зөрчилтөй ойлгомжгүй байгаа одоогийн асуудлуудыг арилгах зэрэг эерэг үрдэн гарах юм а. Эцэст нь хэлэхэд хоршоо бол нийгмийн асуудлуудыг шийдэх, ялангуяа ажилгүйдлийг бууруулахад онцгой өрг гүйцэтгэдэг ийм салбар бөгөөд өнөөдөр дэлхийн 7 тэрбум хүнээс 7 тэрбум хүний 1 тэрбум орчим нь хоршооны хүрээнд эсвэл хоршооноос ашиг шимээ хүртэж ажил амьдралаа залгуулж байгаа ийм чухал салбар юм а. 2012 онд Монгол Улсын Засгийн Гадраас бусд улсуудтай хамтран манлайлан санаачилж 12 оныг дэлхийн хоршооны жил болгож зарлуулж байсан, тэр жилүүдэд бас хоршооны хөгжил идэвхтэй урагшаа ахиж байсныг тэмдэглэх нь зүйтэй. Энэ оны 9 сард гэхэд бас нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий чуулганаас нийгмийн хөгжил хоршоодын үүрэг гэсэн нэртэй тогтоол гаргаж бүх улс орнуудыг, засгийн газруудыг энэ чиглэлээр идэвхтэй ажиллах үр шимээ нь хүртхийг зөвлөсөн, даалгасан ийм шийдвэр гарсан. Эдгээр нөхцөл байдлуудыг харгалзан үзээд хоршоог цаашид хөгжүүлэх суур зарчмуудыг боловсронгуй болгож байгаа дээрх хуулиудын төслийг хилцэн баталчихыг та бүхнээсээ хүсье. Баярлалаа.